Queen-тэй Wow таваг олсон. Temu Finds Part 2. Зун ийш тийшээ хөдөө гадаа лагер их явдаг. Тэр үед lunch box шиг хэрэгтэй юм байхгүй. Queen-тэй lunch box, тэгээ гадна талынх нь халуун хүйтнээ барьдаг аягийг Temu-гээс олсонд үнэхээр их баяртай. Энэ төлөв үед ийм хөөрхөн хэлбэртэй өнгөлөг ая тавганд дурлаад байгаа. Бас л Temu-гээс олсон. Ер нь Temu-д бараг донтчихин, авахад айгүй амархан, тэгээ шууд гэрт хүргээд ирдэг. Айгүй амар байгаад байгаа. Зуны өдрүүдээр аль болох их агаар сэлгэнд гарахыг бодож ин, лагер дээр ууланд гараад гүзээлзгэн мөг түгээд сонирхолтой хэд хоног зугаатай гоё байла. Temu-гээс юм захихтаа хэд хямд биш, хэд үнэтэй ч бишийг дунд юмнуудын зэхээр үнэхээр хөөрхөн ирж чинь. Гэтэ би энэс авсан. Харсан хүмүүс хүмүүс хэрчдэг. Надад хуурах хийхтэй болохоор аль эрийг ашиглах вэ гэвэл тэр нь хэрчээ гэж бодлоо. Амбанц амбанц чирж явж байхаа шууд энэгээр так так ингээд ингээд дарчих юм шиг байна. Энийг бол 1 минутанд ингээ хэрчлээ. Вау. Амар гоё. Миний Instagram-ын bio хэсэгт линк байгаа. Линкээр ороод эсвэл тайлбар хэсэгт байгаа кодыг ашиглаад энэ бичлэгэн дээр гарч байгаа бүтээгдэхүүнүүдийг бэлгэнд авах боломжтой.